За баярлалаа. За өнөөдөр ихэнх гишүүд энэ чуулганы үйл явдлаас ичж гэн зовж гэн гэж ахшгүй. Би бол бүр илүү харамсаж байна. Монгол төр ийм болтлоо ялзарч ийм болтлоо доош орж байгаа дүнхээр харамсаж байна. 2016 оны сонгуулийн дүн гарсны дараа би нэг үг хэлжээс энэ хөлтөө. Энэ том зовлогыг даадаг арга яс энэ намд байгаа болов уу гэж. Үнэхээр байхгүйсэн. Одоо байхгүй гэдэг нь тодоос тод харагдчихэв. Унсан хүний дээрээс нь битгий дээс гэдэг юм. Тэр шиг би өнөөдөр таарын муу муухад дуудаад суугаад байгаагүй бай. Гэхдээ сөрөг хүчний үүргээ гүйцэтгэе, үгээ хэлээ, үс тодлоо илэрхийлээ гэд сонгогчд өмнө нэгэнт сонгоод саналаа өгөөд намайг их хурл сонгоцсон учраас би үгээ хэлэх ёстой. Би үнэхээр гайхаж байна. Дотроо 60 тэрбумлгийн жидүүлгийн жидүүгийн 90 тэрбум төгрөгөөр одоо найрлцсан. Хариуц төлөж байгаа өнөөгөр өнөөдөр та байхгүй жижиг жарахнуудын бүгдийн хөрөс хэрэгээсээ түүгээд ажлаас хассан нэр зүгээд шударга үнийн царай гаргаад ингэ явж байгаа. Өнөөдөр Монгол Улсын хэрэгээсэд юм ярихаарал би үнний төлөө тэмцэн. Жил 3 сар юуны төлөө тэмцсэн. Жил 3 сар хааны явсан. Жил 3 сар өнөөдөр энэ Монгол Улсын ерөнхий сайд гэдэг ажлыг яаж хийсэн? Тэрний өмнө та чадарсаад байсан. Тэгэд юу хийж ирсэн? Тэрний өмнө та эрхэрч байгаа Монгол Ардын намын ерөнхий нарийн эмчийн дарга. Энэ Монгол төрд бол хамгийн хариуцлагатай бүхий л ажлыг та хийж ирсэн. Та юу хийж ирсэн? Энэ олигархуудыг гинтхэн өнөөдөр олоод харцсан юм уу? Сандал судалтай яригадад эхлэхээр зэрэг олигархууд нэг гинт бүтэн чи харагдаад эхэлсэн юм уу? Одоо юм ярихаараа би ард түмэнтэйгээ би өвхөөс айхгүй би шодрогны төлөө эцсийн хүртэл тэмцэнэ гээл. Наач үжгээ болоо хөрсөх сайда. Одоо болоо. Танд Монголын ард түмэн итгэсэн, танд бид нар жилийн өмнө бас итгэсэн, Арс намын сөрөг хүчтэй 9 гишүүн итгэсэн. Тэмж учраас бид жилийн өмнө Эрдэнэтийн засгийн газрыг огцвол таныг ерөнхий сайдаар нэр дэвшигчин бид дэмдсэн. Дэмдсэн коропо дарж та ерөнхий сайд болсон. Тэгээд өнөөдөр жил 3 сар таныг үнэхээр юм хийх юм болов гэж харсан, хүлээсэн, та юу ч хийсэнгүй. Та дандаа ярьсаар, шоуцсаар, өнөөдөр хүртэл мөн шоуцсаар л байна. Та шуудаа мөнгийг өнөөдөр хяарцчихэж байна. Одоо энэ Facebook, Twitter-ыг онгоолгоод хар. Хөрс сүхийг магтан дуусан, хөрс сүхийг хамгаалсан, хөрс сүх шиг одоо бурхан шиг юм байхгүй гэсэн тийм одоо комент бичлгүүд энэ сошиал ертөнцөөр дүүрэн байна. Таны хуурамч аккаунтуудаас. Одоо болов яасан юм бэ? Энэ PR ч нөгөө пологдлоо шүү дээ. Бараг өөр нь одоо алтан цайштай мөнгөн бөхстөө ерхий сайд гэж таныг бичэн дутчихсан шүү дээ одоо ер нь бол. Тэгээ ийм уваагүй PR сурчлагаа хийж ийм байдлаар өнөөдөр явдгаа болимоор байна гэдэгт. Хоёрдугаар мууд санч та улсын хурлаас сонгогдож томилогдсон ерхий сайд. Их хурлын гишүүдтэй яасан дэрэнг байрцсан юм бэ? Яас их занл хийлдэ. Юу хин хинээс айх юм ер нь. Надад л айх юм аалах. Шалгаад ухаад өчнөө жил ухсан. Дахиад ухсан ч надаас юу ч гарахгүй. Айгаад ичээд байх юм аалах энд. Тэгээ өнөөдөр нийн нүгүү хэлэхэд энэ жижигдүүлд үйлдвэрлэлийн санг 950 сая 950 саяар нь тэрбумаар нь хуваарлж яхад таны засгийн газрын гишүүн хуваарлаа сууж яхад та мэдээгүй сууж ирсэн гэж өнөөдөр ярих чинь бол хин ч итгэхгүй жүжиг шүү дээ. Энэ бол ард түмний хөрөнгөөр та 76 жижиг дайрыг сонгуул явуулна гэд тэнд өөрийнхөө нэг биш хүмүүсийг бэлдэжсэн биз дээ. Тэр санхүүжилтийг тараасан шүү дээ эндээс. Энэ чинь тэнэг хүн ч хараад уншиж байгаа шүү дээ. 2016 төвшилсэн Монгол Ардын намын сонгуулийн мөр хөтөлбөрөөс яг өнөөдөр юу хэрэгжвэ? Яг юу хэрэгжээд юу бодиттой болчихвоо? Энийг та хэлж чадахгүй л байгаа шүү дээ. Та өнөөдөр Арс намын үед ярьжсэн нэвтрүүлгийн үйлдвэр, цэвэрлэх байгууламж, нэг цэвэр усны үйлдвэр гурыг л ярьж байгаа. Өөр танд ярих юм байхгүй. Яагаад гэвэл танаа таны дэргүүлж байгаа намаас төвшилсэн сонгуулийн мөр хөтөлбөрөөс өнөөдөр нэг ч зүйл хэрэгжээгүй байгаа шүү. Гадуур та гараад хар. Олимпийн ханшид болцсон байна. Шатхууны үн ямар болцсон байна? Талх гурил бахны өнөр ямар өндөр өнөр өссөн байна гэдэг таваараа гараад хараарэ.